Блогшот хийсэн бол Италийн тоглогч Данило Галинари 26 минутыг талбай дээр өнгөрүүлэхдээ 18 оноо авсан бол мөн цэлгэнээс Жордан Хамилтон 15 оноо багтаа нэмрэлжээ. Харин талбай эзэдэг Демаркус Коузенс 19 оноо 11 самраас бүмэг авалт хийж тэргуулсан бол цэлгэнээс Азия Томас 20 оноо мөн Джейсон Тампсон 16 оноо 10 самбар хийж дабл дабл хийсэн ч Сакраменто Кингсэд өнөөдөр ялтыг чадаагүй. Тоглолтын дараа Денвер Нагетсын тасалж жолооч Жорж Карл хэлэхдээ өнөөдөр Жавал Макки өнөхөр онцгой байлаа. Довтлоонд идэхтэй байсан. Бидний дуртай Али Услам Танкиг ихэрэж байсан. Тэр өнөхөр их шүүчтэй байлаа. Мөн бидний хамгаалалт тоглолтоос тоглолтод сайжирж байна гэж хэлсэн байна. Өнөөдөр Кингс багаараа ердөө 34% амжилттай довтлсон бол Денвер Нагетсын хувьд эсрэгээрээ тэд 54% довтлж өнөхөр амжилттай тоглосон. Эхний хагаст Sacramento Kings баг 9 оноогоор тасарч байсан боловч энэ тэргүүлээд удаан хатгалдаагүй. Нэг тоглолтонд Сэлгэнэс 5.5 оноо дунджилдаг байсан Jordan Hamilton өнөөдөр эхний хагаст 1 оноо авсан бол харин тоглолтын 2 дугаар хагаст 8 шидэж 6-ыг нь оруулснаар тэрээр 15 оноо авчээ. Sacramento Kings өнөөдөр Javal McKee-г хэрхэн хамгаалах учраа олохгүй байлаа. McKee-г тэрээр өнөөдөр 9 удаа давталж 7-ыг нь амжилттай оруулснаар 19 оноо авсан байна. Харин Kings-с John Salmons маш муу байлаа. Ахмад тоглогч юу тэрээр өнөөдөр ердөө 4 оноог авчаа. Kings-ийн ононы лидер Tyreek Evans 100% гэмтээсний улмаас сүүлийн тоглолтуудад идэхгүй байж өнөөдөр тэрээр 10 минутыг л талбай дээр өнгөрүүлсэн байна. Ингээд энэ тоглолтод хожил авсан Denver Nuggets-ийн хүүхдэд Лав гарагт Сан-Антонио Спортс багт тоглох бол Баасан гарагт Портленд Трэйл Блэзерсийн талбай дээр зочлохоор олсон. Харин амралтын өдрүүдээр Шарлот Бобкастад тоглох хуваар гарсан байна. Харин Сакраменто Кингсийн хүүхдэд маргааш Феникс Санс багийн Солюшн Арена зочлон тоглох бол Пүрэв гарагт Голден Стейт Вариорстай. Харин амралтын өдрүүдээр Лос Анжелес Клиперсийн Стаплс Центр ордонд зочлохоор тус тус хуваар гарсан байна. Зааран дараагийн тоглолтын Филадельфия 76 талбайд Лос Анжелес Лейкерс очно болсон байна. Энэ тоглолтод Коби Брайант өнөөдөр 34 оноо авснаар Wells Fargo ордонд нь Филадельфия 76-г 111-98 хацуудаар хоцсон байна. Энэ тоглолтод Meta World Peace 19 оноо 16 самбараас бөмбөг авалт хийсэн бол Dwight Howard 17 оноо 11 самбараас бөмбөг авалт. Харин холбон тоглогч Darius Morris Canary-ийн хамгийн өндөр оноо болох 15 оноог авсан. Харин холбон тоглогч Chris Johnson 14 оноо, Jody Mix 12 оноог хуучин баг хайсраг авснаар Lakers улирлын 11-р хөшлөө авлаа. Харин 76-аас Nick Young 30 оноо авч багаа тэргүүлсэн ч түүний баг энэ улирлын анхны 3 дараалсан хожигдлоо ийм хүү хүлээж байгаа юм байна. 76-гийн хувьд тэд 12 хожил, 12 хожигдлоогоор улирлыг үргэлжлүүлж байна. Evan Turner, Spencer Hawes нар тус үрдэ 16 оноо авсан. Мөн Thaddeus Young 14 оноог багтаа нэмрэлсэн байна. Тоглолтын дараа Lakers-ийн тасалж жолооч Майк Д'Антони хэлэхдээ өдөр болгон 48 минут бөмбөг шидэн гэдэг бол үнэхээр хүнд ажиллаа гэж хэлсэн байна. Lakers-ийн хувьд энэ сард анхудаага хоёр дараалсан явлтыг нөхө байгуулж байгаа юм байна. Тэд өмнө нь Washington Wizards багийг хоцоод байгаа лээ. Өнөөдөр Kobe Bryant үнэхээр сайн байсан бөгөөд тэрээр нийтдээ 21 удаа довтлж 12-ыг нь байндад тусгасан бол Meta World Peace 10 шидсэнийхээ 6-ыг нь оруулж мөн Darius Morris ихний 5 шидэлтэй бүгднгийн банда тусгаж Lakers-ийн тун сайн жигэл товолж харин 76-аас Evan Turner 16 шидэж 10-ыг нь алдсан бол Jason Richards нь мөн муу товолж 8 шидэж 5-ыг нь алджээ. Lakers-ийн төв Howard-ын сэлгэн товолж байгаа rookie товолж Robert Sacre 6 минут товолоод нэг ч оноо аваагүй байгаа бол 76-гийн хамгаалагч Malik Vance өнөөдөр rookie гэсэн статусаар товолж муу оноо аваагүй байна. Өнөөдөр 76-гийн хамгаалагч Drew Holiday зөв үлний бэртлийн улмаас товолоогүй бөгөөд тэрээр хоёр тоглолт инхүү дарааллаа үнжиж байгаа юм байна. Харин Lakers-ийн төвийн тоглогч Jordan Hill бертлээс эргэн ирж байна. Өнөөдөр Lakers Wells Fargo ордонд 1996 оноос эвдэгдээгүй байгаа нэгэн рекордыг тогтоосон байна. Тэр нь эхний үед 10 удаа алсын зэнаас амжилттай тоглолсон явдал юм аа. Хуучин Lakers байсан 76-гийн төвийн тоглогч Quan Brown тоглолтын 3 дахь үед техникийн алдаа авснаар тоглолтыг орхисон бол Kobe Bryant энэ үйлрэлд 6 удаа 30-аас дээш оноог нэг тоглолтод авж байгаа нь энэ юм байна. Мөн Meta World Peace 2 гаруй жилийн дараа анх удаага дабл дабл хийж байгаа бол Nick Young Philadelphia-с 30-аас дээш оноо авсан
энэ үлрэлт авсан 76-гийн 2 дахь тоглогч боллоо. Өмнө нь мөн Ник Йонг 11 сард Phoenix-ийн эсрэг тоглохтой 33 оноог авч ирсэн байна. За ингээд энэ тоглолтод хоцсон Lakers-ийн хүүхдэд лав гарагт Charlotte Bobcats зэрэгтэй тоглох бол амралтын өдрүүдээр Golden State Warriors-тай. Харин 12 дугаар сарын 25 буюу зуул сарын баяраар New York Knicks-тэй тоглохоор болсон байна. Харин Philadelphia 76-гийн хүүхдэд лав гарагт Dallas Mavericks-ийн талбаар зочлох бол Бүрэн гарагт Houston Rockets-ийн Toyota Center-т харин амралтын өдрүүдээр Atlanta Hawks багтай тоглохоор тусдас санаалт харжээ. Right back at you. He was 12 of 23 from the field. Then it's Durrell right with the lefty throw down. За мэдээнийхэн төгсгөлд Испани Барселона багийн аргентин тоглогч Леонал Месси дэлхийн рекордыг тогтоож энэ жилд нийт 90 гоолыг оруулж байгаа байлаа. Одоо та бүхэндээ түүний энэ жилд оруулсан шилдэг гоолуудыг танилцуулъя. За бидний төгсөн спорт мэдээллийн хөтөлбөр энэ өдөр өндөрлж байна. Маргааш шинэ мэдээ мэдээлэлээр иргэн уулзалтлаа түр баяртай үзвэчтэй.